Өдөгштэй аа хүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Social Talk Season 2-ын 2-р дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө зочдыг та бүхэндээ танилцуулъя. Цогны арханд дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч, Ховь Сайхан, бизнес эрхлэгч Нямбаяр. Сайн байна уу? Хуульч, нийтлэлч Батуин. Сайн байна уу? Нийгмийн ач Монголын залуучууд холбооны гүйцэтгэгчид ерөнхийлөгч Төгөлдөр нар оролцож байна. Сайн байна уу? Өнөөдрийн сэдвэр бид бүхэн залуучуудын амьдрал, Улаанбаатар хотын залуучуудын одоо сүүлийн үеийн амьдралын чиг хандлага, за ерөн залуучууд тулгамдж байгаа асуудлууд болон за эрэг амьдралын хандлагатай одоо бас залуучуудын жишгээс бас ярилцах болно. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол та бүхэндээ танилцуулахад нэвтрүүлэг болгоныхоо төгсгөлд нийгэмд эрэг уриалга мессеж өгдөг байгаа. Тэгэхээр ингээд та бүхний ажил сайн байна уу? Сайн байна. За, өнөөдөр бас ажлын өдрүүдээр одоо цаг гаргаж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд бас нөгөө зочдоо бид нар бас ингээд нөгөө оролцуулахын өмнөх ингээд бас одоо сонголт судалж оруулдаг. Өнөөдөр бол одоо Монголын хамгийн том ууган залуучдын байгууллага болох нийгмийн арчил Монголын залуучд толбооны дижитал эрхлэгч Төгөлдөр бол одоо бизнес эрхлэгч, залуу бизнес эрхлэгчдийн төлөөлөл Нямбаяр, за Ховь Сайхан иргэдүүрийн төлөөлөгч гэсэн одоо цогны арханд дүүрэг бол хамгийн том одоо дүүрэг залуучууд ихээр одоо төвлөрсөн дүүрэг учраас бас орулж байна. За нийтлж Батуингийнгаа бас нөгөө үзэл бодол залуучууд маш ихээр таалагддаг юм учраас оролцуулж байгаа маа. Ер нь бол одоо ингээд Улаанбаатар хотын дийлэнх хүн амын одоо төвлөрлөн дандаа залуучууд байна. Ер нь бол одоо залуучуудад чөлөө цагаа өнгөрүүлэх газар их байна уу, бага байна уу гэдэг тал дээр тавх юу гэж боддог вэ? Ер нь одоо залуучуудын яг чөлөө цагаа өнгөрүүлэх газар хэр их байгаа Улаанбаатар хотод? Ер нь бол цөөхөн шүү дээ. Яг ингээд одоо юу гэдгийг яг яаж өнгөрөхөөс шалтгаалж өөр өөр байх байх л та. Гэхдээ л ер нь бол цөөхөн те. Өглөө гараад юудын гүүхэд ганцхан цэцэрлэг төрөлөө жишээ нь байдаг. Эсвэл бид нар занд байгаад өнөөх л нөгөө юу уулынхаа замыг дагаад гүйдэг ч юм уу, дуугаа ундаг те. А сая бол одоо ингээд голынхоо эргийг дагаад дугуун зам ингээд тавилаа. Энэ бол бас их гоё байлээ. Бас тэргээр би унж үтсэн. За тэгэл жишээ нь өглөө эрт ингээд нэг хүнтэй уулзаад ч юм уу кофе уугаад суух гэхээр ер нь бол манад бараг 7 цагаас онгойд кофе шоп цөөх шүү дээ. Тэ 6 цагт нэгддэг спорт фитнесүүд ч юм уу тийм заалтууд цөөхөн. За тэгэл ерөнхийдөө нөгөө залуучууд цагийг зүв боловсон өнгөрөөнө гэдэг нь одоо юу гэдгийг айгүй олон төрөл байх бол байх л та. Игтэл ихвчлэн нөгөө үдээс хойш буюу оройн цагаар өнгөрөх газрууд нь маш олон болсон. Тэ шөнийн цагаар илүү. Тэ одоо тийм илүү шөнийн цагаар ингээд өнгөрөх юм нь олон болцсан. Аа номын сан ч юм уу те. Одоо юу гэдгийг тэр нээлттэй одоо энэ байгаа газар шиг юм нээлттэй одоо офисууд, шэйр офисууд ч юм уу. За тэгэл ингээд тийм их юм ер нь бол хомс шүү дээ. Энэ асуудал бол ер нь та бүгдээр л мэддэж байгаа бах. Аль ч за тэгэд ялангуяа захийнхаа дүр гүд рүү болох юм бол бүр байхгүй. Бүр байхгүй гэдэг хэлж баг болох бах. Тэгж л Юу нь бол одоо миний бас нөгөө анзаараад байгаа юм залуучууд өөрсдийнхөө одоо яг нөгөө үг үзэл бодлыг илэрхийлэх байдлыг зөвхөн сошиалор ингээд нөгөө нэг тавьж чаддаг. Тэгтээ яг бодит амьдрал дээр биелэл болоход одоо нөгөө сахаж шаардаад бий болгоод өөрсдөө одоо чөлөөт цагаа өнгөрүүлэх газараа одоо юу гэдэгтэй өөртөө хүсэл сонирхолд нийцүүлж чаддгүй юм болов уу гэж бас бодоод байгаа. Таны хувьд одоо нийгмийн арчил Монголын залуучдын холбооч нь 21 аймаг тий 9 дүүрэг бүх салбартаа байдаг. Ер нь тухайн залуучуудын яг энэ чөлөөт цаг өөрсдийнхөө хувь хүнийг хөгжүүлэх тал дээр танай холбоос яаж ажиллаж байгаа вэ? За яг одоо бидний өнөөдөр энэ одоо нэвтрүүлэгт оролцож байгаа энэ Social House гэд хамтын офис гэд байж байгаа. За энэ хамтын офисыг 21 аймаг 9 дүүрэгт бүгдээрээ нэг бүх бүгдэнд нь нэг нэгийг байгуулахаар хэрэгжүүлээд эхэлж байгаа. Эхнээсээ 3-4 аймаг төр бол хийгдэж эхэлчихсэн. Заавал том талбай шаардлагагүйгээр 50 м квадрат талбайт ч юм уу юу нь яваад эхэлж байгаа. А тэгээд энэ санаачлалыг хэрэгжүүлээд эхэлж байгаа аймгийн одоо намжийнхын салбар зөвлөлийн гишүүдтэй бол маш их талархаж байгаа. Энэ үйл ажиллагаа маань одоо 2019 оны сүүлээс эхлээд хэрэгжээд их төлөвлөгцтэй явж байгаа. А энэ маань яг хөөр зөвхөн манай холбооны гишүүдэд биш. Ерөөсөө нийтэд нээлттэй. Нээлттэй байж байна. Wi-Fi интернет байж байна. Хурлын жижигхэн өрөөтэй 10 хүний хурлын өрөөтэй байж гэн нэг жижигхэн тайцтай байж гэн тэ бүх юм одоо эхний хэлцэнд бол миний явж байгаа. Тэгвэл ийм
одоо юу гэдэг нь бар ресторан биш тий эсвэл PC тоглоомын газар биш нэг ганц чултх юм нэг хамтын офис тий Wi-Fi ингээд ашиглаж суучаад ажиллаа хийчих хичээлээ хийчих тий ийм офистой ер нь болж байгаад бол сэтгэл өндөр өг. Ерөнхийдөө одоо нэг газраа төвлөрөхгүйгээр бүгдээрээ яг жишээг адилхан офист олчорч яг заавал одоо юу гэдэг энэ ийшээ ирж биш яг өөрийнхөө нутаг орон дүүрэгтнийг байгуулж байгаа гэсэн үг тий. Тийм тий бүгдээд бүх одоо залуучуудад нээлттэй шээ. Одоо энэ ч гэсэн өнөөдөр хинч орж ирээд Wi-Fi-ийн кодыг аваад юм хийчих болж шээ тий. Маргааш ир сууж болох юм уу? Болно шээ. Нээлттэй. Одоо энэ ч бас хүмүүс тийм байх тий. Сайн дэхтэй бас төвлөрийн хилдэг дээр яг сайн бас гарч ийн. Нөгөө PC тоглоомын газар гэдэг. Энийг бол зарим нэг хүмүүс бас буруугаар ойлгодог тий. Ингээд тэгээ e-sport гэдэг бол дэлхийд дээр одоо ашгаараа болоод бүр тасарсан шүү дээ. Тэгээд одоо чинь миний мэддэг одоо өмнө цолонгос гэхэл e-sport-оор юу нөгөө K-pop юу гэдэг тэрний ашигас хэд дахин давцсан юм байна. Энэ PC тоглоомын газруудыг тэгээ их зөв орчныг нь бүр илүү сайжруулад зөвхөн насан туршид үйлчлүүлдэг болоо залуучуудынхаа захийг зөв боловсон өнгөрөдөг газар болоосоо гэж би бас бодож байгаа. Тийм. Одоо би солонгос тийм спорт чөлөө цагаа өнгөрүүлэх газар гэдэг шиг. Тийм харин. Би солонгос PC тийм room гэдэг. PC-ндэ биш нөө PC-ний дагаа явж байгаа орчин биш үү? PC-г дагаа компьютер дагаа явж байгаа орчин биш үү? Тэрэн дээр л манайх нөгөө асуудал байгаад байдаг шүү дээ. Одоо солонгос тэрийг зохицуулахын оронд нөгөө нэг PC руугаа гол буургаагууд ийм биш үү? Тийм. Тэнд чинь хүчээр авчиж суулгадгүй шүү дээ. Юу нь бол. Тийм. Гэтэ орчноо сайжруулад зөвхөн насан туршид одоо юу гэдгийг те солонгост бол 10 цагаас хойш 16-18-аас доош насны хүн үйлчлэх нь зогсоогоод 24 цаг ажиллаж байдаг. Тэ тэгээд нэг 10 цаг болонгод нэг юм дохио дуурлаа. Тэгээд хүүхдүүдийн бүгдийг гаргаад тэгээд насан туршид нь үйлчлүүлдэг. Одоо битээр бол хамт солонгост сурж ирсэн. PC-д хамт сурж PC-д сурж ирсэн. Сургуульд сурж ирсэн. Хажуугаар нь бас шоудж моодох та тавдгатаа гарчингуудаа за хоёул PC орчихъя те. Клаб орохгүй. PC-нд ориг өнгөрөөгөө дэмжижсэн бол зөв залуучуудын хөгжлийн төв гэдэг тийм залуу сөгжлийн төвийг л ерөөсө бүгднгийн байр савтаа тийм улсаас хийж өгөх л ёстой юм шиг. Одоо манай залуучууд ч их одоо хуучин залуучуудын соёлын төв гэдэг л одоо тэр чинь бүгдээрээ баар саваар эсвэл төрөсийн офис болчихсон ингээл үүж байгаа. Энэ нөгөө залуучуудад зориулсан, хайгалсан хуучин байсан барилга байгууламжаа бүгднгийн буцаагаад ашиглах хэрэгтэй. Дээрээс нь шинээр энэ дүүргүүдэд яг залуусын хөгжлийн төв гэдэг ингээд дотор нь секс дугуулсан ингээд юмнууд нь явж идэг хүмүүстэнд чөлөө цагаа залуучууд маань өнгөрүүлж идэг тийм орчин нөхцөлийг нь хамгийн түрүүнд бүрдүүлээд өгвөл үүнийгээ дагаад залуучууд тийшээ очдог. Өөрсдийнхөө сонирхлын бүлгэрээ гэхдээ амбуудад залуучууд хөгжлийн төв энэтэй ерөнхийдөө төстэй төвүүд биш нэгэн байдаг. Сүүлийн 6 зүйл би ажиллачаа. Гэхдээ яг асуудал нь төрөний ярьсан шиг нэг хоёр ажилтан залуус юу хариуцсан гэдэг нэг хоёр ажилтан суудаг зүгээр нэг юм жижиг өөрөө л өгөх. Тэр чинь асуудал нь одоо яг энэ шиг нэг энэ орчин шиг л байж чадахгүй байгаа тал юм шиг үлээ. Кофе шафт орохоор тухтай байдаг штеп. Яг үл би тэнд үйлчлүүлэгч байдаг тий. Тэгээ хуваараа ингээ би дааж байж болдог. Хараат бас. Тэгэхээр нөгөө нэг аймагуудыг дагсан тийм төвүүд тийм орчин л байж чадахгүй юм шиг ууран тохиол. Энд бол болчих. Улаанбаатар хотын өмч биш тийм залуучуудын соёлын төв. Энийгээ бүтэн залуучууд нь зориулсан байдлаар нь өрөөс авыг нь гоё тогтчуулаад ашиглах хэрэгтэй юм болов уу гэж бодчих. Яг наад асуудлаар чинь сая улсын их хурлын сонгуулийн өмнө нийгмийн орчлон Монголын залуучуудын холбооныхон вебсайтаараа санал асуулга аваад 100 мянган залуучууд санал өгсөн байгаа. Нийт Монгол улс орон даяар. Тэгээд тэрнээс залуучуудад яг юу тулгарч байна гэдэгт нэг залуу сүгжлийн төв маш өндөр санал авсан. Тэгээд энэ санал одоо намзгийн нийгмийн орчин Монголын залуучуудын холбооны удирдах зөвлөлийн гишүүдийн саналуудыг бүгдээрингийн шигшиж авч байгаа хамгийн олон санал авсан. Жишээлбэл одоо саяны залуу сүгжлийн төвийг Монгол ардын одоо намын мөрийн хөтөлбөрт оруулж өгөөч гэж хүсэлтээ тавьсны хүрээнд одоо Оюун Эрдэнэ сайд бол тухайн үед яг аль биесээр биеэр гардаж хүлээж аваад Монгол ардын намын мөрийн хөтөлбөрт орчихсан байгаа. Энэ нь бол 21 аймаг 9 дүрэгт байгуулна гэд мөрийн хөтөлбөрт орчихсон. Энэ дотроо нөгөө гэрлэх хөрмийн танхим гэж болж байгаа. Чиргэжүүлэлтийнх гэж явж байгаа. Дотроо хурлын заалтай өөрчн залуучуудын одоо чөлөө цагаа өнгөрөөж болох гэд ингээд бүр хоёр давхар
дотроо ингээд ортонтой тийм бүр ортон байх шүү. Ортонтой тахимтай юм уу? Тийм дотроо тийм хөрмийн. Окей, nice. Нэг үе бодолч бас дүр хөрмөө ихтэй дотроо орч ир заавал ашиг зардал үрээд тах хэрэггүй болчихчих. Одоо би бас танд нөгөө сүулт танаа дүүрэг дээр нэг мэдээлэл айгүй гоё мэдээ харсан л та. Яхав нөгөө бүх сургуул цэцэрлэгтийнхэн хөтөлбөрт нь оюу ухааны нөгөө ой тогтоолтын Хатанбаатар багшийн нөгөө сургалтыг нэвтрүүлэхэр болсон байсан шүү дээ. Тэр би энэ дээр нэг талархууштай ярьж байгаа юм. Яг одоо сая ингээд ярьж ирд залууч төгжлийн төв нь ингээд зарим нь ингээд төрөөсний газар болоо, зарим нь одоо баар ресторан болоо ч юм уу яг зөх журмаар ажиллахгүй байгаа бол яг одоо энэ нэг цэцэрлэгт гэсэн дээ. Цэцэрлэгийн хүүхдүүд бүгдээрээ яг анханасаа нөгөө нэг зөв төлөвшөл хүмүүжлийг аваад цаашаа ингээд яг нөгөө тархин задраад илүү тийм бүтээлч болох тийм гайхалтай алхам болсон байлээ. Баярлалаа гэж хэлмээр байна өнөгчтэй хүмүүс танаа дүүргийнханд. Баярлалаа. Манай сонгоны айлхын дүүрэг дээр оюу ухааны академитэй хамтраад энэ цэцэрлэгийн багш нарт ихний ээлжинд оюу ухааны спортын ч маш олон төрөл байна. Тэгээд эн чинь оюуны ухааны академи ч одоо ер нь бол дүүргүүдээр ингээд хувийн байгууллага шүү дээ. Хувийн байгууллага ингээд төлбөртөө дамжаа сургалтууд хичээлдэг. Тэрэнд мань одоо ялангуяа одоо манай сонгоны хэрхэн дүргийн хэрэг ч юм уу гэр оролтын амжиргааны төвшин доогуур одоо бас хүүхдүүдэд энэ спортоор хичээллэх төлөвлөх сонирхолтой ийм эцэгчүүд маш их байна. Тэд нар мань төдийлөн одоо тэгээ төлбөр төлөөд хүүхдүүдэд сургаж чадахгүй байна. Тэнд маш олон хүүхдүүд ингээд зургатаар мэдээллийг хараад ингээд сурах юмсан гэд байж идэг. Тэднэрт сая бас оюухан академи Хатанбаатар ерөнхийлөгч мань бас маш гоё тийм өгөөмөр сэтгэл гаргаад тэнд ингэж сонгоны хайрхан дүүргээс сонгогдсон санал тавиад манай сонгоны хайрхан дүүргэд одоо энэ танай оюуны спортын зарим нэг төрлийг одоо хүүхдүүдэд сурах боломж өгнө гэсэн чинь цэцэрлэгийн багш нарт бид нэр ихний хэлжинд сургалт хийгээд өгье. Багшийг бэлдээд өгье. Бид нар одоо тэнд ингээд сургалтын төвүүд нэгээд ингээд хичээллүүлээд явхад бас одоо зардал мөнгө төвхтөө хэцүү байна. Тийм учраас зүгээр цэцэрлэгийн багш нарыг бид нар бэлдээд энэ спортын нэг төрлийг ингээд спорт өрлөлтийн энэ төрлийг ингээд заагаад өгье. Тэгээд багш нар маань цэцэрлэгийнхаа хөтөлбөрт энийг оруулаад суулгачаачээ. Тэгээд хүүхдүүдэд бэлтчээчээ. Ингээм бол сонгоны хайрхан дүүрэг даяараа бүх цэцэрлэг нь оюу ухааны спортын төрлүүдийн хөтөлбөрийг цэцэрлэг дээрээ хэрэгжүүлээд тэгээд эн чинь тэндээс сурсан хүүхдүүд нь одоо улсын аваргад ингээд оролцдог. Цаашлаад олон улсын тэмцээнд оролцох юм уу гэдэг ийм нөхцөл боломжууд бүртгэх юм байна гэд. Тэгээд дараагийн шатанд хэдүүлээ явах вэ гэд 10 жилийн ерөнхий боловсруулалтын сургууль руу бас хэрвээ цэцэрлэг дээр хийгээд маш амжилттай ингээд сайхан явах юм бол дараа нь 10 жилийн сургуулиудад бас багш нарыг бэлтэж өгье. Тэгээд сургууль дээрээ секц дуугуулнгаа ажилуулъя. Хүүхдүүд маань ингээд цэцэрлэгээсээ сураад гараад 10 жил руугаа ороод тент энэ спортынхаа чиглэлүүдээр бас өндөр амжилт гаргаж сурах боломжтой болцоотой болж байгаа хэрэг. Эцэг эхчүүд өөрсдөө маш юм дуртай болж явж байгаа хэрэг. Бид нэр ингээд хараал байдаг сурах гад төлбөр мөнгөний боломж үгээс ингээд сургаж чаддггүй маа. Одоо ямар гоё мэдээ одоо өөрсдөө хүүхдүүд маань зүгээр цэцэрлэгтээ явахт л ингээд сураад байх юм байна шүү дээ л гэж. Одоо харин нөгөө нэг тэр дүнгэж сурж өндөж байгаа хүүхдүүд зөв хандлага, зөв одоо боловсролын суурьнд бол айгүй том нөлөөлөл үзүүлж байгаа айгүй тийм нийгэмд саяхан гарсан хамгийн одоо эрэг үзэгдэл гэж би бол харсан. Ягаад гэхээр одоо тэр хүмүүс та өөрөө ярьж байгаа сурах боломжтой боломжгүй хүмүүс их олон байгаа учраас боломжийн хуваарлтыг эргэтгэж олгож байгаа явдал дахин баярлаа. Бас энэ нэвтрүүлгийг дайламдуулаад бас энэ том боломжийг олгож байгаа оюу ухааны академи ерөнхийлөгч Хатанбаатар та өн одоо энэ санаачлалыг гаргасан их хурлын гишүүн уучрал нартаа бас маш олон сонгоны хайрхан дүүргийн эцэгчүүдийн өмнөөс хүүхдүүдийн өмнөөс бас баярлалаа гэж хэлэх нь зүйтэй байна. Баярлалаа. Энэ одоо бас би бас нөгөө үтгчтэй хандж хэлэхэд энэ сонгоны хайрхан дүүргийн одоо хүмүүсийн маань хийсэн энэ их эрэг санаачлалыг дэмжиж тэр дүүргийн хоронд амьдарч байгаа бол үр хүүхдүүдэд яг энэ зөв боловсролын суурийг тавиулж бас эрэг холбоотой сайн ажиллаад одоо тий сайн суралцаад үр хүүхдэдээ ч гэсэн хамгийн одоо дээд боловсролыг олох эхлэл болгож байгаад нь бас таа бүхэнд маш их баярлаа. За би одоо нэг ийм асуултын хариулт нь олдохгүй нэг асуулт асууя. Манай нэвтрүүлэг дээр чи сая одоо хуучин нийтдээ нэг 15 дугаар сая нэг эхлээд нэг дугаар явсан. Маш олон хүмүүс холбогддог боллоо. Өдөр нутагт одоо үздэг залуучууд их олон байдаг юм байна бас. Одоо нэг юм байна л да. Эрдэнэ дотрыг жишээ авал Эрдэнэ үйлдвэрлэдэг залуучууд нь ажилтаа очихдаг тий.
За жишээлбэл одоо өмнөд оюутлахаа онго тэндээ ангаа ажилчдаг. А би өөрөө одоо нэг Улаанбаатар хотын бас унган хүүхэд одоо ингээ анзаараад тахаар уучлаарай үзэгчтэй. Одоо анзаараад тах бас нэг ажилгүй залуучууд айгүй их байна. Тэгээ тэрийг дагсан одоо ингээ нэг юм буруу одоо гаж зүйлүүд их нийгэмд бас бий болдог болчих. За энэ Улаанбаатар хотод байгаа залуучууд яаж хөдөлмөрлөх ёстой юм бэ? Одоо жишээл над руу яг улаан цай тийм бичиж авах сүйд одоо яг Эрдэнэ татын тухайн үеийн засаг дарга одоогийн их хурлын гишүүн Батлууд оролцсоохот бол Эрдэнэ үйлдвэрийг дагсаа одоо тэр хөгжил инновацийн төв те залуучуудаа хандаж ийм хийдгээ гэсэн тэндээ тэгж яг Улаанбаатар хотод одоо ийм ажил хийхээр ажил олддоггүй. Тэсийн ирний одоо ингээд ажлын зар жишээлбэлгийн харахаар ажил байхад байдаг. Тэгээ одоо бас яг дигитэлч хийж байгаа юм биш. Ажилгүй мөртлөө одоо бүгдэрэг машин те. Тэгэл ингээд завтай бүгдэрлийг нэмээд төвчрэл үүсгэхэд Тэгээ анзаараад тахаар одоо бас нэг юм сошиал нөгөө нэг хэрэглэн дээрээ бид нар бас дүнгиж хэрэглэж сурч л байна л та тий. Тэр нэг нь юм нэг давалгаа хийчихэнгүүт тэрийг дөөрэгээл ингээл нэг өдөр хоногсоо аргацааж явчихтал өдөр өнгөрчөөд байгаа юм шиг санагдаад байна. Тэр энэ залуучууд одоо яг хотод байгаа залуучууд яах ёстой юм? Яаж хөдөлмөрлөх ёстой юм? Тий. Энэ тал дээр та бүхний үзэл бодлыг бас би сонсомоор байна. Танаас эхлэе. За одоо нэр ажилгүй залуучууд маш их байна. Одоо яг нэг чиний хэлдгэр бүгдээрээ нэг машинтай л байна. Бүгдээрээ машинтай нэг гар утастай машин дотроо суугаал ингээд өдөр одоо яг юу хийж гэн тэгээд ингээд л явж байна. Тэгэл гадуур маш ажлын байр байгаа юм маш их байна. Тэгэл хүмүүс одоо тэгэл би өөрөө бас бизнесийн салбарт юм хийжсэн. Ингээд л ажил олдох ажиллах хүчин хайхлаар ерөөсөй ажиллах хүн олдох хол байна. Ийм байна. Гэхдээ намар нь болохоор ажиллах яад самранд явчдаг ингээд залуучуудын маань ингээд тэгээд 14 хоног хад хайч явчаал 14 хоногийн дараа юу ч болоогүй юм шиг буцаад хүрээд ирдэг байх шиг нэг юм ингээд залуучууд маань өөртөө бас айгүй тийм хариуцлагагүй л даа. Хариуцлагагүй ингээд ингээд юм ингээд хандлага нь айгүй буруу тий. Маш их одоо дүүргийн хөдөлмөрийн мэрэгч дэрхэд маш их ажил юм байна. Тэнд ерөөсө гэтэл хороо болгон танилцуулаад ингээл зар өгөөл байгаа боловч ирж байгаа юм айгу цөөхөн ирсэн нэг нь хэд хоног хийгээд л тэгээд л бас хаяал явчихдаг. Үсэн нэг юм залуучуудаа бас ингээд жоохон хариуцлагатай юмд байдаг нь юмд хандлагыг нь бас жоохон бас өөрчлөлмөр байгаа. Энийг одоо тэгээд бас яаж өөрчлөх вэ гэхээр бас л одоо нөгөө төр засгийн бодлого энэ залуучууд зориулсан бодлого ч байт юм уу. Ажлууд тодорхой ажлууд хийх ёстой болов уу гэж байна. Дээрээс нь хөдөө орон нутг руу ингээд амьдрах одоо яг Эрдэнэт рүү гэдэл үйлдэл бараад амьдарч ийн гэдэг шиг тийшээ амьдрах орчин нөхцлүүдийг сайжруулах энэ орон нутгийн хөгжлийг л бас илүү хүн ингээд бүр өөртөө хүсэж очиод амьдардаг тийм орчин нөхцөлийг л бас сайжруулж орон нутгууд маань бас аймагуд маань илүү гоё хөгжөөсөл гэж бодчих. Тэгэх юм бол нааши хотод ирж ингээд дэмээс илүү үзэж явах орон тэнд амьдарч болж шээ. Ажилгүйдл гэхээр надад хоёр үндсэг байна. Нэгдүгээршд ажилгүйдл гэдэг чинь дотроо ямар төвшний хүмүүс ажилгүй байгаа ингээ хуваагдсан шүү дээ. Тэгэд боловсралтай одоо та нарын түрүүний дурдсан шиг машинтай хис хүрээд ажилгүй сууж байгаа юмс байгаа. Ажил хийх нь өөрөө ажилгүй байхаас илүү эрсдэлтэй юм төвхтэй байгаа болохоор ажилгүй байгаа юмс шүү дээ. Би ч гэсэн яг үнэндээ ажил хийдэг хүн боловч би эрэгтэй байгаад сарын барилга дээр өдөр болон 30 хоног хүнд ажил хийгээ сарын 500 мянган төгрөг авчихсан бол би хийхгүй. Яг тэгвэл хийж байгаа ажил авч байгаа цалин хоёрыг тэгээд тэр дунд эрүүл мэндээр учирч байгаа, тэгээд гэр бүл дээр учирч байгаа бүтэн цаг өдрийн ямар шувын амьдрал уу тэгээд тэгж байгаа үнэлэмж хоёрыг харах юм бол энэ хоёр дээр залуучууд дандаа ч бас тэнэг байдаггүй. Жохон дөмгөх нь наагурч гэсэн ерөнхийдөө бас энэ нэг нь хувилбаруудыг бодчих л байгаа шүү дээ. Тгээ хийхгүй яаж болно? Эсвэл угаасаа тэнцэхгүй байгаа гэж болно тий. Эсвэл бүр нэг хүнд чинь боломж олон мэдлэг боловсрал ч юм уу мэдээллийн юм гээ хүрээ ихсэх тусам тэрийгэ дагаж ирдэг юмнууд байдаг шүү дээ. Өгөөчүүд. Тэгэхээр одоо сонгоны хайрхан дээр ч юм уу баян зүрх дээр хөдөөнөөс ирсэн сонгоны эцс дээр баян зүрхийн эцс дээр задгаад амьдарч байгаа. Тэгээд 8 дугаар анги 4 дугаар анги төгссөн юм уу гүм үү бичиг хүсэг мэддэг юм уу хотод хэнийг танихгүй. Тэгээд ирсэн залуус хаана яаж ажил хийгээд юу тийм мэдхгүй л байгаа шүү дээ. Гэх мэтэр ингээд тус тустай англилтаа байгаа.
Тийм болохоор ингээл тэгээд ингээд ингээд гэж шууд нэг одоо төрөний ярьсан шиг бол би бол хэлмээргүй байна. Тэгэхээр нөгөө үндсэндээ талыг нь ойлгож болоод энэ ажилгүй байгаа шалтгааныг талыг нь бас шүмжилж болоод байна. Тэгэхээр дандаа ажилгүй байгаа шалтгаанууд ч юм нөхцлүүд ялгаатай учраас энэ нэг ялгаатай юмыг нь анзаарсан тус тустай бодлогууд л байна уу гэсэн ш. Одоо би нодны нэг судалгаан дээр орчихсон Улаанбаатар хотын гендер нөхцөл байдал гэдэг нэг судалгаан дээр ажиллаж байсан. Тэгэхэд ажилгүй байгаа зөндөө олон эмэгтэйчүүдтэй уулзахад олдж байгаа ажил нь хотын төвийн ресторанууд гэж байгаа. Яг бол үйлчлэгч, зөөгч, цэвэрлэгч тий хүнсний бэлтгэгч хийж байгаа. Ресторануу шөнийн 12 цаг хүртэл ажиллана. Тэр эмэгтэй 12 цагт ажилд тарлаа. Баянзүрхийн эцэс рүү, сонгоны эцэс рүү, улаан хооронд зүүн саллаа тий лагруудын эцэс рүү нөө задгаад байгаа. Унаа байхгүй, автобус байхгүй, аюулгүй байдлаа байгаа байхгүй. Өглөө эрт ирэхэд байхгүй. Ийм мэт жижигэн шалтгаануудаас бас ажил хийхгүй зүгээр халамжаа аваад байж байгаа юмс байж л байгаа. Тэр ингээд зөндөө олон шалтгаан байгаа даа тий. А би тэгтээ та нарын хэлсэн нөгөө нэг сэлгүүцэл ингээд сошиал давалгаанд хэсгүүрэл байж байгаа хэсэг бүлэг хүмүүс байж байгаад бас итгэдэг. Тэгвэл энэ судалгааны үндэстэй гар харагддаг. Итгэдэг юм шүү дээ. Зөндөө олон байна. Ба харин судалгааны үндэстэй харагддаг учраас судалгааныхаа дүнд итгэж байгаа л гэсэн утгаар хэлж байна л да. За миний хувьд бол яг залуучууд саяны хилдэг одоо бас зөвлөлтөөр янз бүрийн шалтгаантайгаар ингээд тэ одоо бүр тэр хол байгаад ингэж байгаа. Гэтэе ер нь бол манай залуучууд би 20 жил одоо яг хоорон бизнес эрхэлж байна. Автоулгаас эхлээд караоке тэ компани бүх юмыг би нилээд олон төрлөөр бизнес эрхэлж үүдсэн. Төмс хөдөл тарьж исэн. Одоо ч тарьдаг л да. Тэгэл ингээд төмсөн одоо юу гэдгийг ажил байгаад идэг би бүх төрлөөр нь ингээд хангай гэдэг тэ жишээ нь одоо өнөөдөр жоохон ямар хідэн дөрний цалинтай болсон баа мэдгүй байна. Автоулгаас эхлээд сая 500 мянган төгрөгийн цалин аваад ээлжээр ажиллаж эхэлтэл байдаг. Ирээд 7 хоног туслах ажилтан дооцолн сая 500 болсон одоо шинэ. Ирээд 7 хоног 14 хоног тэгэл одоо нөгөө аванз бүксөр цалингийн хуваагаал өгдөг. Тэгэл цалингаа аваад маргааш нь ирдгүү. 7 хоног ирдгүү. Яасан бэ гэсэн чинь яах нөгөө залуу хүн байна да гэдэг шиг тэгэл нөгөө өөд чи цалингаараа наригдсан ингээд алга болчихдг. Тэгээд нөгөө нөхдүүдийн чинь ирэхээр нь одоо эцэг их нь байгаа биш. Загна зодох хэцүү. Бараг л өөртөө нөгөө гууж, говшчиж ирж нөгөө ажиллаа хийж өгдөг. Манай залуусын өөртний сэтгэлгээнд байна. Би хөдөлмөрлөе. Би энэ компани эд эснэн болъё. Тэ? Би энд компанид ажиллаад би тийм өсөж дивжэл би энэ компанийн захирал болъё гэдэг сэтгэлгээ байдгүй. Нэг ашигтай бизнестээ би ингээд бит хоёр хамтраад ингээд явж хагаад энд нэг гурав дахь хүүхдийг заагаад ингээд хүл гарыг бүх бизнесийнхаа юмдыг ноу хауыг заагаад тэ тэрийг олохын тулд би маш олон эрсдэл амссан байхгүй. Тэгээд тэнгүүт бүгдээрээ захирал болох дуртай. Тэгэл ингээд байжгаагт хэдэн сарын дараа ч юм уу жилийн дараа нөгөө нэг ажилласаа гараа явцсан батаа төлчөд болмооч яг адилхан бизнес эрхэлчихсэн. Өвчлөдөг тэ. Тэгэхэр чинь яах вэ гэхэлэр тэр хизээч би энийг өдөө зэрэгтэй авчирсан бол энд чи маш олон хөрөнгө оруулалт риск хийгээд ингээд эн өдөө зэрэгтэй авчирсан баг тэр дөнгөж сурсан хүүхэд хизээч дахи тэр бизнес амжилт олдгоо байхгүй. Гэт нөгөө нэг нөгөө нохог хаа бүгд хийж ийн гэдэг чинь ингээд нэгнийхээ бизнес үсрээл ингээд ийм бишээ залуучуудаа хэдүүлээ нэг компанийхаа эд эснэн болоод тэ зүрх судсаар чин тэр компани устдаг болчих Монгол улс хөгжнөө. Би бүр тэрийг залуучууд төрчих юм уу тэ ажилтдаг залуучуудаа би бүгдэнд нь хэлдэг байсан. Чамаас эн компани өөрөө үнэлдэг шүү дээ. Чиний суцаар чинь тэгээ энэ урсчиж тэгжиж гоё болно шүү чи. Би чамд цалин өгөхдөө хүртэл урамтай өгнө шүү дээ гэж хэлдэг байсан. Сэтгэлгээний ядуурлын талаар ном уншаад тэрэн дээр тгсэн чинь номч байх хэрэгтэй судалгааны юм л да. Тэгсэн чинь сэтгэлгээний ядуурл гэж юу хэлэх вэ гэсэн чинь нөгөө бид нар юм бодохгүй аах, тэг ном уншихгүй аах энэ төргээл арай гэгээлэг төвшнөл яриад байдаг байжтэй би хувьда. Тэгсэн чинь сэтгэлгээний ядуурл бага орчинд дасан одоо юмда зүгээр тасчих тэрэндээ энэс илүү зүйл байдаггүй гэдээ тасчих одоо гэр тэр яг тэр ном дээр тгсэн л дээ хоёр хөрш айл байхаар нэг айл нь хашаа нуухай тий одоо монголоор бол хашаа нуухай угаацаа ингээ гаргаасахчдаг
нөгөө нэг модны айл нь өмхий самхайтайгаа, нөгөө айл нь зөв зөвөр үйждэг. Тэгээд халамжийн асуудал яаж штэ. Зарим айл нь хүүхдийнхэн 50-50 100 мянгаар чим хоёр хүүхдэд амьдрч болоод тэгээд нөгөөтг нь 100 мянгаар амьдрч болохгүй гэдээ ашлаад идэг. Гэтэл эн чинь нөгөө нэг сэтгэлгээний ядуурлыг харуулдаг. Иннес илүү юм байж амьдрал байж болохгүй, иннес илүү боломж байж болохгүй. Эсвэл би өнөөдөр те оо 1000 төгрөгийн талах иддэг бол маргааш тэрэн дээр нас л төрхэд идчихдэг болตก амьдрал байдаг гэж сэтгэхэ болоод байгаа сэтгэлгээний ядуурлыг тийм ээ л да. Тэгээд залуучуудын ихэнх нь ийм юмроо ороод ирэх юм бол ингээд нийгэм хэцүүддэг гэтэргээд гэсэн чинь жоохон адилхан санагдаад байгаа юм. Ном уншихгүй болохот нөгөө хуучин ч одоо ингээд нийгмийн юугаад байгаа утсгаараа тэрсэн гэд. Тэг дандаа нэг жижигхэн шар мэддэ уншдаг ингээд ерөөсө бүтэн ингээд хуучин бол одоо утс байхгүй учраас ингээд нэг ном ихэлсэн бол одоо дуустал нь уншаад тэнчэнэс маш олон юмнууд авдаг болч одоо ч нэг тийм бүтэн юм уншдаг яадаг байхгүй одоо баг мэдээгээ бүтэн ойлгодгүй л ингээд давлгаалдаг нэг тийм л болчихлоо шүү дээ. Нөгөө Facebook-ийн нэг постыг хүн сонирхолтой үгүй байх эсгээс нь болоод нөгөө хэдэн секундын дараа скролл хийдэг гэлээ. Тийм уншихгүй болохоор 3-5 секундын ядуурлалд орсон. Хараад тэр 3-5 секундын дотор хүн хэдэн үг унших уу? Тэгэл шууд дараагийн хүн явдаг. Нэг урт нэг 100 үгтэй ч юм уу байх юм бол ер нь хүмүүс ингээд явчихдаг гэдэг байна. Уншдаг уу? Ерөөсө дуусах чадвар. Дуусах чадвар болцсон. Ягаад гэвэл тэр цаана нөгөө мэдээлэл маш олон мэдээллүүд байж байдаг. Тэгээ нөгөө өөрт нь хэрэгтэйхээс илүү хэрэггүй юм илүү нөгөө сонирхолтой байдаг. Алан хэдэн юм байна. Юу ч байдгийн тийм нэг тиймэрхүү юм байхаа бол илүү сонирхолтой болоод тийш гэдэг юм. Одоо би юу штэ? Юу санагтаад байна штэ? Нөгөө зарим нэг хормоо ут сүссэн ч юм уу янз бүрийн жижиг сажиг маргаан дээр ингэж яваад заяа. Гэсэн мэтлээ ингээд том улс орны хөгжил одоо хотын хөгжил ч юм уу те юу ч гэдэг нэг одоо хандлтан байдгүй штэ. Тэгсэн чинь миний бодлоо шалтгаан зөвхөн ярь чадах, мэдэх чадах юмдаа л оролцдог чадах юм аа хоб азах юм илүү сонирхож байна. Тэгтээ дэлхийд яриад тийм Монгол тийм баталгаатай байгаа сэдвүүн өөрийнх нь чадах сэдвүү байгаад байгаа. Төрөний хэлдэг нөгөө нэг ойлгохоор хоб аз чадахгүй л байгаа. Төрөний хэлдэг тэр 500 мянган төлөөд барилга дээр барилга үйлчлэгчийн хийж чад хиймэргүй байна гэдэг дээр би нэг юм бас бодтыг. Энэ ажил олгогч тий олгогчд болон энэ мэрэгшүүлэх сургалтын төвүүд болон ажил хайж байгаа эрэлхийлж байгаа залуучуудыг холбоод нөгөө мэрэгжлийн өрлөгчөн болвол 500 биш 5 сая авдаг байхгүй юу? Тийм тийм үүсгэлээр авдаг. Тийм. Мэрэгжлийн өрлөгчөн муу үйл 500 лаа. Тийм. 500 мянгаал авна. Нэрээ би юу ч ямар мэрэгжлийн төвшөнд юм хийж чадчих байгаа юм уус одоо өнөөдөр чинь. Тэгэхээр энэ хангалттай өөрчлөлт болсон. Энэ гурвын холбоосыг яа одоо юу гэдгийг тий ажил олгогчоос сургалтын төлбөрийг гаргуулад аха. Тэ энэ А гэдэг ажил олгогчоос сургалтын төлбөрийг Б гэдэг газар руу төлүүлээд Ц гэдэг нөхрийг тэнтэн сургуулад бэлтгэж аваад энтэй удаан хугацааны турш ажиллах ажлын байрыг гаргаад өгдөг. Дээрээс нь цалингаас нь судлагчдаг. Энд нэг хүн мэрэгдлийн үнэлгээтэй болоод ингээд ажилтай болчдөг. Энд бол байнгын ажил тэнтэй болдог. Энд сурагчтай болдог. Тэ энэ холбоосыг илүү бол нэг гоё ингээд хөгжүүлээд өгүүлэх болмоор юм шиг мэрэгчлэл сургалт үйлдвэрийн төвүүдийг тэрийг л маш тэрлүүл ихээр одоо ихтэй сургалт биш тэрлүү очиж сурдаг. Наадчих сүүлд би гой жишээ авсан. Шивэ овоогийн жишээ. Шивэ овоо урхаа шин цагийн илгээлтэд эцэтгээд тэгсэн чинь одоо ч нэг 10 жилийн өмнө, 8 жилийн өмнө гээд 3 жил дараалаад Эрдэнтений нэг уул урхаа сургалт биш тэмсүүт. Тэндээ гэрэлцэн дээр нэг ангийнхныг 32 хүүхэд шууд нэг хавар авчицсан. Одоо тэгсэн чинь 11 жилийн дараа тэрнийх нь 18 тэндээ ажиллаж байгаа. Тэгээд тийм тохиом нь манай хүмүүс 320 мянган залуучууд ийл тэгмээр байна та. Яг би ийм юм байна. Та хэдэс? Одоо та хэчим бол одоо манай Батүнийх чи гэр бүлтэй юу? Гэр бүлтэй. Аа за. Тэгвэл би энэ гурыг их сайн мэддэг учраас нөгөө хариуцлагатай эцэг, хариуцлагатай одоо ажил олон тушаал хашдаг. Бага байдал амьдралаар одоо үлгэрлэн дүүрэл үзүүлж байгаа учраас одоо энийг яривал одоо эерэг юм ярьдаг гэж бас хөргөл юм ярих гал байна л да. Одоо жишээ нь сая энэ Гонконгийн Гонконг хятадаас салан тусгаарлалтмаар байна гэдэг тэр нэг аяныг өрнүүлсэн залуучин жишээ нь 22 настай тэр чи Ошуу Вон гэж залуу байна. За нэг бүр тэрнээс доошо жишээ явуул одоо тэр дэлхийн дулаалын эсрэг явадсан Давсын сая эдийн засгийн форумд ордог Грета Тунберг гэл эмэгтэй байна тий. Би зүгээр манайх бол яг нөгөө баялаг түүхтэй улс тий. Улс улстай бас нэлийн дэлхийд тэргүүлж явсан түүхтэй улс. Одоо хамгийн харамсалтай зүгээр миний харж байгаа хандлага одоо их урт ярих гээд байна. Яг та хүнээс асуулт авах гэж байгаа учраас одоо яг ингэ ширэлдэг, уншдгүй ширэлдэг.
15 секундын яг ой санамжтай. Яг 15 секундтэй таарч юм аарчл скролдог гэдэг аахгүй. Одоо маркетингийн байгууллагууд чинь сурчлагаагаан ээ чинь сая яг бизнесийн байгууллагын нэрийг хэлээ яг үлэн бай гээл те. Тэгэл үлэн байгийнхаа араас салфетгний газар олон ба гээл те. Тэгэр энэ нэг ийм нэг сэтгэлгээний хөвд ийм мухардаад тийм сэтгэлгээний хөвд ингээд үлэн бай чинь сонирхолтой мухардаад те. Энэ тэнэглэл дундаа ингээд бид нэг тасаад байгаа юм. А бид хэд бол өөрсдийнхөө өрөөнд өөр юм ярьж байгаа ч гэсэн мас гэж би ярьмааргүй. Тэр хэсэг бүлэг залуучууд бол яг энэ тэнэглэлдээ тасцсан нөгөө дүлэн шоколадч байгаа юм шиг байгаа хандлага хараад би жоохон харамсаад байдаг. А манай нэвтрүүлгийг үзээд заавал сая сая үзэгч үзэх алгүй ч гэсэн тодорхой хэмжээний 10 20 100 залуучууд манайхыг үзээд яг ийм юм олж авлаа. Баярлалаа гэдэг төл би бол баярлдаг. Энэ нөлөөлөл цаашаа ингээд иргэн нөлөөлөл хандлага тогтоогосоо гэж би хүсдэг. За та бүхэн бол өөртөө бол яг хувийн амьдралч юм бол гадаа дотоод сурж исэн гэж ярьж байна. Энд ингээд угаагч хийж байгаа дотоо төмс тариа төмс цаашаа ингээд тий ахаад өдөө үрсэн гэж ярьж байна. Тэгэхээр энэ хөдөө орон ялангуяа манай нэвтрүүлэг хөдөө орон нутгийн цуга залуучд аяг хүздэг. Энэ хүмүүс чинь инспирэшнл тий сэтгэлийн хөдөлгөх нэг юм түүхээсээ ч юм уу тий амьдралынхаа одоо за би яг л энүүд ийм юмнаас суралцсан шүү гэдэг. Одоо жишээл би манай одоо социологийн багш одоо баг эцэг гэж яригддаг гом гэд багш маань байдаг. Би ч бас нэг юм ядаргаатай оюутан байсан л да янз янз юм асуувал. Тэгээд надд ингэ жилчсэн баг. Би өөр хөндлөлт ба түүний сөрөг нөлөө гэдэг сэдвэр диплом бичих гээд. Тэгсэн манай багш бичсэн текстнийхээ текстэндээ ач холбогдол авах гэж чи ийм юм бичиж байгаа бол гутамшиг урж байгаа. Монгол шиг юм нийгмийн харилцаанд хүмүүс нь хаалттай хүмүүс чи өр хөндөөс хүүхэн болгонд орох чи ярилцгаана. Өр хөндөөс хүүхэн болгон чамтай ярих юм уу? Яга өр хөндөөс хор ширтгэн олдохгүй чи ийм хогийн юм ичдэг гэхэл миний цаасыг ураал. Тэ надад тэлчихсэн баг. Тоо статистик ярьж байгаа шүү. Тоогүй юм хийвэл тоогүй юм болох юм. Тоотой харьцаж авах юм бол тун аятайхан л юм болно. Тоогүй юм хийвэл тоогүй юм болно. Гэхдээ тэрийг би ерөөс мартдаг уу? Тэгэл одоо нөгөө багшийнхаа одоо манай багш бурхан болсон. Тэр би бас одоо нөгөө төрүүний буцаад сэдвүүг орох сонгон найрхан дүүрэг тэр би тэр оюун ухааны академитай хамтарсан үйл ажиллагаанд бол үнэхээр их баярлсан. За үзэгчдээ энэ сурчлаараа гэж яриад байгаа гэдэг ч байгаа юм биш. Хамгийн гол нь тэнд байгаа залуучууд одоо нэг юм манад бас нэг зарим юм дэ системийн алдаанаас болоод за одоо жишээлбэл ингээд би та дөрөв жишээл манай одоо дөрөв тавлаа одоо ахт өвөлэ гэж бодъё. Түүнээ гадаад байгаа хүмүүс ч нөгөө нэг залуучууд нь хямрал нүүрлэхээр айгүй хямрдаг гинэ. Яг тэр нэг аав ээжээсээ тустай яваад өөр хотод амьдраад өөрөө өөрийгөө тэжээгээд өөрөө өөрөө байранд амьдарч байгаас одоо чи та миний том ах байх зам говь ах тараас очих цанцын аваа да гутлын аваа да за нэм баяр ахын точны хаал итээ да за уян гарагч махч анж байгаа гэж нөшнийг махч анж идчихэд за ингээ төгөлдөр ах за хитэн төрөг байгаа юм чи төгөлдөр ахас на хитэн төрөг салгыг ихсээр ягаад яг залуу хөдөлмөрлөдөг насан дээрээ залуугаар хөтлөөд байгаа байхгүй одоо миний жишээл бол яг би нэрийг хэлмээргүй маш олон тийм найзууд байна. Аа хүмүүлэх зурхгүй. За мөс дорно. За мөсөөс гарлаа. Гадаадд очиж амьдрий. За солонгосоо чар ажиллая. За одоо нэг австрал явдаг хэвчээ. За одоо нэг австрал очиод өөрийгөө олно гэвэл одоо тэгээ бүр хоёр хүүхдээ сургууль төгсөөгөө тийм залуучууд байгаад байна. Тэгээ энэ нэг таа хүн бол одоо нийгмийн бас орчсон залуучуудын нэг учраас би түрүүлс судалж нэвтрүүлэхтэй хүмүүсээ оруулдаг. Сор болсон хүмүүс учраас одоо энэ дээр нэг юм өдөөж жүх хэрэгтэй залуучууд. Яагаад тэр энэс үүдээд одоо гимт хэрэг за эцэггүй хүүхдүүд олон байна. Өрх толгоос ихчүүд олон байна ингээл. Хар муухай зүйл зөндөө байна. Тэгэхээр одоо нургаж өндөж байгаа залуучуудад өөрсдөө говийн амьдралаас за миний дүнээр одоо ингээрээ тэгэрээ гэдэг ингээд нэг зөвлөөч. Тэгээ хүндрүүлж бүр л авшруулж байна шүү. За ер нь ийм байт юм а ингээрээ тэгэрээ ч гэх юм. Одоо төрүүний энэ оюун ухаан бол айгүй гой кейс байгаа байхгүй. Яагаад тэр заавал түр хэлээд чи нэг нэгээ дөөрээдэг. За энэ төвлөрд ажиллах байгаа юм чинь нэмбэр ажиллах би ажиллах яах вэ? За энэ үйл чи одоо офст ажиллаж байгаа чи би офс ажиллах хэрэг бол болохгүй гэдэг. Өөрөө ингэ гарын урд дуутай юм шүү дээ. Тэгсээр одоо фейсбુક дээрс ингэ сэлбэр чин залуу мөртлөө хүмүүс утасны дугаар ингэ сэлбэр хийгээд машин дээр тавьдаг юм хийгээл амжилт олсон ч хүмүүс байна шүү дээ. Тэ? Одоо өрх толгоос ганц би аавуу тэгэхээр хуушүрний одоо жишээлбэл цех нэгэд гурван салбар нийцсэн ч юм уу хүмүүс байгаад таахгүй. Тэгээ таа хүмүүс өөрсдөө салбарт амжилттай яваа учраас яг нэг юм сэтэл урам бөх юм л ярилмаар байна. За та нар ярьтаа.
За танаас эхлэе. Та бол одоо гадаад төр сургууль сая төгссөн. За нэрийн хэлээ яг том том топ топ сургууль төгссөн. Тэгэхээр яг өөрийгөө дайчилж одоо өдий хүртэл хөдөлмөрлөхтэй энэ залуучууд дундаа бас одоо энэ чинь манлалж явна шүү дээ. Тэгэхээр ер нь ийм л юм сураараа ингээрээ тэгэхээр би бол жишээлбэл математиктаа жоохон тааруу байсан гэх харамсдаг яа одоо. Тэгэхээр одоо санхүүгийн боловсруулалт ингэ яриач. Тий. Би яг нөгөө 10 жилд Америк руу явцсан. Тэгээд Америкт очиод Америкт айлд амьдэрсэн байхгүй. Тэгээд host family буюу нөгөө хүлээж авсан айлд амьдэрдэг. Тэгээд одоо тэр айлд яг амьдраад байж хат. Энэ жишээ их сургууль биш шүү дээ. Бүр тэрнээс өмнө зүгээр нэг айлын нэг хүүхэд, хоёр дахь хүүхэд нь бол очицсан. Танихгүй айлд. Тий, танихгүй айлд. Анх удаага царийг нь харж байгаа шүү дээ. Тэгээд очиод тэр айлтайгаа амьдраад жил амьдэрсэн. Тэндээс яаж исэн мөхөр тэр айлын хүүхэд надаас 5-аар дүү хүүхэд байсан юм. Тэгээ яг богдл тийм байдаг л да Америкалууд ер нь дараа нь ингээд олон жил амьдэрч явах тийм байсан юм лээ. Тэр хүүхдийг багаас нь 7 хоног чамд аав ээж нь тэнд дөрөвгөн. Тэгэл болоо. Тэр бүрээ чи бүргэр аваад идэх юм бол дууслаа. Харин сар цуглуулах юм бол чи одоо юу гэдэг PlayStation аав чи гэдэг юм тийм. Тэгээд зориг ингээд өгдөг. Тэг би 15 таасан гэдэг тэр хүүхэд 10 настай байсан байх. Тэгээд 10 настай хүүхдэд тэгж өгдөг байсан. Би тэгээд тухайн үед л өөрөө юу гэж бодож байсан бөл яасан горгор ээж авнаар вэ? Тэ? Одоо Монголд бол тэгэж штэ хүүхэд нь инглээ авилаа хэлэг. За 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 авч гэнэ төрсө өдрөө нэ гэл тэ. Шууд ингэчдэг юм уу? Тэнд яаж исэн мөхөр чи нэг л аавн тэ. Би чамд өдөрт 1 доллар өгнө гэл явж байгаа хгүй. Жишээлбэл тэ. Тэгээд тэр хүүхэд чи 1 доллараар хот дог аваад ичвэл дуус чинь. Өдөр болго идэлэх юм бол тэгэл дуус чинь штэ. Тэрийг маш багаас нь сургаж хүмүүжүүл. Яаж амьдрах юм тэ? Тэгэл бусад бүх хүүхдүүд бүх айлууд яг тийм. Тэгэж энэ нэг чи өөрөө хот тэр идэх амттай өдөр бол гавж идэх юм бол найз чинь улам гоё юмтай л болоод байгаа байхгүй юу? Ягаад гэвэл нөгөө найз нь ингээд хатгалаад байна шүү дээ. Тэгэхээр хоорондоо өрсөлдөхийн тулд тэр хүүхдүүд чинь одоо нэг нэгэнд ерөөсө баярхаад байгаа юм байхгүй юу? Ингээд хатгалах юм бол ингээд би илүү сайхан байх юм байна гэж ойлголцчихсан. А тэр ч утгаараа багаас нь өөртөө сонгогийн боловсралыг олгоод тэр хүүхдүүдийг бүр юу 15 6-атай байхад нь хичээлийнх нь хажуугаар нөгөө Макдоналдс ажилуулчихдаг байхгүй юу? Тэгээд нэг хамгийн доод цалин авна шүү дээ. Одоо part time job. Тэгээд олон цагч ажиллахгүй нэг 3 цаг өдөрт хичээлээ дараа 2 цагч юм ажилчдаг. Тэнд очиод ширээг нь арчиж шалын нугаа тийм хүнд нөгөө мэрэгчлийн ажил ерөөсөй хийхгүй шүү дээ. Тэгээд нэг цагийн 5 доллар авдаг те. Тэгээд тэр хүүхдч өдөрт 10 доллар аваад байна. Ингээд явсаар хагаад нөгөө хүүхд чинь нэг мэдгэд нөгөө их сургуулийнхаа tuition те төлбөрийг олсон ч юм уу байдаг. Тэгээд scholarship аваад энэ тэр хүүхдэл ерөөсөй ингээд ээж аваахаа санхүүгийн нөгөө энэс бүр гарчиж байгаа байхгүй. Тэгээд өөртөө гаргаж чадчих. Тэгэхээр юу хэлэх гэдэг нь бол Монгол залуучууд чинь одоо саяны чиний хэлбэртэй ингээд оо ах бага юм чи ах дээр очиж болохгүй л очиж хажууд нь ингээд тэгээ ах их болохгүй байгаа нэг хэвчээл чи тээ болчтой ингээд эсвэл нэг ахынтай амьдар чи нэг зэр бай чи гэдэг энэ яаж нөхөр яг нөгөө бид нар чи өөрсдөө нүүдэл чин тэгээ дээрэс нь нөгөө нэг юу байхгүй нөгөө илгэсэг дотно тээ үгүй гэжэлж чаддггүй үгүй гэхэлчих юм бол нөгөөт чи ойлоо гамд явах чи ингээд барууны орон ч юм уу босоод одоо Япон солонгосоо ч гэсэн бүгд дээр ядлах юм тийм тэр хүн өнөөдөр нөгөө нэг тийм бүр дээр үе үг гэдэг шүү дээ. Хүнд загас идэх хоолын тийм загас өгөх биш, загас барихыг зааж өгөө гэдэг шүү дээ. Өөрөөр тийм. Өнөөдөр идэх загасыг өгөхтэй болно биш, загас барихыг зааж өгөх юм бол насаар нь тийж нэ гэдэг гэж байгаа шүү дээ. А тэрэн шиг яаж сахилах баттай байх вэ? Чи энэ манай дүү маань яаж одоо нэг тийм амьдраа сурчих юм бол олон жил та өөрийгөө тижээх вэ гэдэг талаас нь бид нэр хандаж яалтчгүй нөгөө хаяа заримдаа бол хатуу байх хэрэгтэй тийм. А тэгжээж энэ чинь нөгөө дараагийн үе маань өөртөө өөрөө бие даасан биднээс хамааралгүй юм бол нөгөө тэгэхээр жишээлбэл одоо залуучууд гинт өнөөдөр ингээд ухаантай болчих зөвлөгөө бид нэр өгч чадахгүй. А чадахгүй шүү дээ. Тэгээ хэлэл ойлгохгүй шүү дээ тэр чинь 40 30 30 хүртсэн залуучууд нормалд зүг шүү дээ. Тэгэхээр бид нэр өөртөө өөрийнхөө хүүхд буюу дараагийн үе тийм. Үеэл яг тэгж сургаж хүмүүжүүлэх бие даасан байдланд сургаж хүмүүжүүлэх хэрэгтэй. За баярлалаа. Саяны нөгөө нэг жишээ яриад байж та ахынд очиод ихчээд очих гэж гисэн чинь тэрсэн өчтөр яг наадах шиг ярилээ. Эрүүл мэндийн тогтолцоо Монголын эрүүл мэндийн тогтолцоо хөгжүүлэхээр төрлөө хүчтэй шаардж чадахгүй байгаа шалтгаан чинь бидний энэ гэр бүлсэг зан юм байна гэд. Яа тэгвэл өвдчүүл тэндээс мөнгө авчдаг тийм. Тэгээд даатгалаас авах шаардахгүй. Яг жилт нэг хамаатных нэгч нэг имлгийн совлогч юм имж байж таардаг. Тэгэхээр өөрөө өөртөө гэр бүлтэй найз чинь яваад тогтолцоо байгаа тий. За нөгөө орон нутгад үзэж байгаа залуус урам зориг өгөх
Ер нь нийт залуус ч гэж хэлсэн нь үү гэдэг. Ер нь орон нутгаас их үздэг юм. Нийт залуус таахгүй. За би өөрөө нөгөө нэг юу англид дотроо явсан хിവэрээ байгаа. Залуучдын хөгжлийн тухай хуулиар залуу нас гэдэг англиас арайч гарчаагүй байгаа болохоор нөгөө хилээ зөвлөө тахаар нэх юм алга. Яг бол би тэгэх дайнд хүрээгүй гэж өөрийгөө бодож байна. Гэхдээ 30 гараад би яг миний хувийн түүх юм бол 30 гараад би карьерийнхаа замлыг гэх юм уу нөгөө өөрчилсөн байхгүй юу. Ер нь бол хуульч тач гэсэн хийдэг. Гэхдээ 2 жилийн өмнөөс шүү нөгөө номын юу л паблишинг руу тийм ном бичсэн, бичдэг ч юм уу эсвэл ном ирэх авч орчуулж байгаа ч юм уу тийм ном руу ороод ирсэн. Тэгээд энэ нь нөгөө цаг их авдаг ажил учраас хуульчаа судлаачаа бас хийдэг мөрчлөө өмнөшгөө ихэ болцсон. Тэгээд ядхад төгөлдөр мэдэндээ ядхад нөгөө анхны орсон ном нь маш их зардал өндөртэй ном. Бидний миний хувьд бол зардал өндөртэй. Тэгтээ тэр үед яхав бодчихсан юм. Алдах юм надад нэх байхгүй юм байхгүй. Бид нэр Монголын залуучуудын дундар залуучууд ихэнх нь ийм дампуурлаа гэхэд дампуураад ах чимгүй. Ямар хэцүү юм бэ гэдэг. Тийм шүү дээ. Ямар чинь. Их дундар залуучууд ихэнх нь нэг угаасаа байхгүй юм нэг алддаг байхгүй юу? Ийм болохоор тийм байхгүй. Тийм болохоор нэх аа. Урам зоригч өөч хэрэг биш. Яаж ч яаж ч гашгүй юм байна тийм. Тэгээ тийм болохоор тэгсэн мөрчлөө би нөгөө нэг бас залуучууд тийм мөрчлөө юунаас айгаад юу алтна гэж юу алтна гэж яаг гэж ингээд айгаад дит юм болоо гэж бас бодох болоод байгаа байхгүй юу? Тэрийгэл хэлэх гээд байна. А нөгөө тал нь 30 гараа солисон гэж шүү дээ. Тэгсэн чинь би 30 гараад карьераа сольж явах үедээ хүртэл үдийн насандаа үдийн 10 жил хувилт хийчихээ тий 10 жил хувилт хийчихээ 10 жил тгийж судалгаа хийчихээ үдийн насандаа дахиад шинээр эхлэж шүү дээ. Гэт тэгсэн чинь хизээч тэгээд ингээд тэгээд анхны нууник хийсэн ном маань урам зэргийн түүхгээ 50 хүний түүхтэй ном учраас нэг хүн болгонд уулзч яваад тэндээсээ одоо би бодож байгаа бодлоо ч юм уу одоо та нарт хэлэх гээд байгаа юм олж шүү дээ. Тэд нарт гэсэн чинь хизээч угаасаа нэг өнгөрөөсөө хөцөөгөө биш ирээдүйд өнгөрүүлэх хугацаага бот гэд тэгээ бодонгууд хүн чинь ятхнаа 30 40 жил 20 жил дутуу ш tilt чи аяг урт хугацаа байхгүй юу аа чи өстой гоё өгш өнгөрүүлсэн хугацаа биш өнгөрүүлэх хугацаага 30 жил би өнгөрсөн их гэхдээ миний туулах амьдрал чинь дахиад наа 30 40 жил энэ чинь урт хугацаа ш tilt тэгээ энийг шийдэх чагаа мөч чи одоо явж магадгүй мэдхгүй тэгэж хэлжсэн нэг дүр маань тэрийгэл би дамжуулж хэлээ за зүгээр нэмээд бисний хэлэхэд нөгөө 60 гарсан гүнэс асуусан гэж байгаа байхгүй юу? Та бол одоо ингээд амьдралд их туршлага хөрвүүлчихлээ. Буцаад 18 настай болох юм бол яаж амьдрах вэ гэсэн чи би аль болох боломжоор алдаа гаргана. Би солиотой юм шиг амьдрна гэсэн гинэ. Ягаад гэж нэ гэсэн чинь хүн алдаа гаргаж иж дараа нь алдаа гарахгүй болгодог. Тэгэд залуу хүмүүс бол алдаа гаргасанд ерөөсө ичэд цоох хэрэггүй гэж байгаа байхгүй юу? Тэртээ дэргүй залуу хүмүүс алдаа гаргадаг тийм болохоор ерөөсөө алдаа гарахгүй бас ерөөсөө гарахаас айх хэрэггүй ээ залуучдаа тий. Одоо яаж өнгөрч чих тий. Тий шүү дээ. Тэгэл тий. Тэд туршлагаалаад үлдчихсэн. Тэг би жишээ нь 10 жил яг ингээд улсад ажиллахтаа 4 5 газар ажилласан байхгүй. Тэгэд би өнөөдөр ингээд цалингүй болчихно яана гэж ерөөсөө бодохгүйгээр ингээд зөрөгтэй явах хэрэгтэй юм байна. Тэгтээ тэргүй ингээд хүн өөрөө олон ажил хийж олон төрлийн ажил хийх тусмаа л туршлагачдсан юм байна. Тий. Одоо үлдсэн дараагийн 30 жилдээ би өгдөг ч одоо миний одоо итгэвчтэй ажил хийдэг амьдралын 30 жил байхад би бол нэг ажил хийгээд явна гэж ерөөсөө өөрөө ч ихсэн бодохгүй байна. Энэ бол 5 жилийн циклэр ч юм уу өөрчлөлтөд явж гэн. Тэгэхээр тэрэндээ ч ихсэн сэтгэл санаагаа бэлдээд байж ах хэстэн болов. Тэгэхээр алдаа хийхээс битгий санаа зовоорой залууч. Тастаага хэлж шүү. Яг ярих гэж байгаа юм ярьчлаа л да. Тавчхан төгөл. Тий. Алд дампуурхан байхгүй юм чи. Алд. Гү тийм бас тийм юм биш. Бид л болохгүй. Зүгээр алд те. Тэгээ миний хувь тийм байсан. Би өвдөг сөхөр босоод өвдгөө гүвөөд урагшаа хараад алгаа. Залуу хүн шүү дээ. Бид залуус. А дээрэс нь би нэг л юм хэлэх дуртай. Дүнс тач хэлдэг. Өөрчлөлтийг өөрөөсөө л хэлдэг шүү. Чиний өөрийн чинь аврагч бурхан чи өөрөө бас чамайг алдах ганц дайсан чи өөрөө. Чи өөрийгөө өөрчлөхийн тулд өөрөө өөртөө л тул хэрэгтэй. Тэвч хэрэгтэй. Тэвчэд суусны дараа бүх юм амархан болж тэвчээ. Залууцаа. Баярлаа. Амар гахалтай хариуллаа шүү дээ. За миний хувьд бол хүн болгонд боломж байгаа гэж харж байна. Залуу хүн болгонд боломж. Энэ нэг боломж авахд
таагдхад нөгөө дараагийн боломж нэгддэг гэдэг шиг ард нь дандаа нэг боломж байж идэг учраас тэр боломжуудаар цаг тухайн мөч бүрт нь ашиглаж чаддаг л байх хэрэгтэй. Тэгжээж л үр дүнд хүрч. Одоо миний хувьд бол гэл анх сургуульд төгсгөд хүмүүс үйлдвэрт өндөр цалинтай ажилд орж байхад би эрдэмшилгээний ажилтан гэдэл ажилд орол цалин бүр 3 дахин багч гэдэг юм ингээл тийм ажилд орсон. Тэнд манай ангихнаас урсан хүн байхгүй ганцаархнаа тэгэл орж байсан. Тэгэд чин нөгөө цалингийн ялгаа айгүй өндөр байгаа учраас шантраад гарчий гэдэг юм бодол байжсэн боловч тэгээд бас нөх мэрэгчлээ сонирхолтой. Дээрэс нь бас багш нарыг үйтгэл найдвар хүлээлгээд ингээд бараг төгсөөг өгчих уу авцсан учраас тэр чигтээ гүрийгэл явжсэн. Тэрний үр дүнд бас гадагшаа тэтгэлэгтэй сургуульд тэнцээд явжчих шинэ. Тэр шалгалтын тэнцгийнд бол 3 жил дараалж унаад тэгэд дараа нэг тэнцэжчих шинэ. Тэгэл жил болгон өгдөг ингээл нөгөө шантрахгүй өгөөд л ахлаэр эхний жил унаал, дараагийн жил дахиж унаал, дараагийн жил унаал, дараагийн жил тэнцэжчих шинэ. Ингээд л ингээд эндээс тэнд өндөр цалин авахгүй байх авахсан боломж хаагдхад энд одоо тэгж бага цалинтай сураад явсны хүчинд сургуульд явчих шинэ ч гэдэг юм уу. Ингээд нэг боломжийн оронд нөгөө нэг боломж бол байнга байж, байнга байж гэдэг юм агдл гэж бодож. Дээрэс нь тэгэл оюутан болол очоод хэлний бэрхшээлтэй ингээд ажлын хичээлийн хажуугаар ажил хийх чинь нөгөө хэл муутай хүмүүс ихлээл бартендер хийдэг, тим ажил, цагийн ажил хийдэг. Тэгэнгүүт хэл сайжрахаар зөөгч бол дэвшээд авах цалингийн хэмжээ шинэ илүү болж их шинэ. Тэгэхээр тэр хүн өөрөө л хичээгэл өөртөө байгаа боломжоо сайжруулах юм бол тэр хэрэг дараагийн боломж ингээд илүү их ашиг тус авах боломж нь дахиад нэгдэж байна. Тийм учраас залуучууд өөртөө байгаа боломжийг бүрэн гүйцэд ашиглах хэрэгтэй. Гүнд найдах хэрэггүй. Дээрэс нь одоо ийм боломжгүй байна гэж гутрах хэрэггүй. Өнөөдөр бүтгэхгүй юм хэд маргааш бүтдэг. Тэгэд би сая тэр хан дээрх өгнүүдийг ингээд л хараал сууж инэлдэх. Яг л залуу хүн болгон өөртөө зориг болгоод мөрдгөрл бүхэл юмнуудыг л яг битсэн байна. Спортоор хичээл, эрүүл хоол ид, илүү ажил, илүү гоё хүчтэй бай, илүү баяр баясгалантай бай, илүү их юм унш, тий? Тий, ингээд тий. Ийм хүнд байх ёстой. Хэн байх нь ерөөсөө чухал юм аа. Хүн байх ёстой. Хүн байхын тулд чи хүний хийж чаддаг боломжтой бүх юмнуудыг л хий. Чи хэн байх нь ерөөсөө өнөөдөр хэн байх нь ерөөсөө хамаагүй. Бид нар ч гэсэн яг л оюутан байсан. Яг л ингээд ажил хийдэг боломж хайдаг залуучууд байсан. Өнөөдөр бас тодорхой хэмжээний өөр өөрсдийнхөө төвчөнд ингээд өөр өөрсдийнхөө хэмжээгээр амжилтанд хүрээл явж байна. Тэгэхээр энэ чинь хэн байх чинь ерөөсөө өнөөдөр хэн байх чинь чухал биш. Хүн л бай. Хүний хийж чаддаг бүх юмнуудыг хийх боломж нь чамд байл гэж залуучууд. Нэг гой санаа олоод нэг гой санаа асуугаад олоод тэг ингээд хийчихвэл тэгэндээгээ бодоод тэнгууд одоогийнхаа хийж байгаа юмшуд архиж чадхгүй та нар. Гэтэ тэр хийх юм нь бас маш гоё ч юм уу те нийгэмд юм болох. Чадхаар л хүмүүс байна да. Тэр л амархан шүү дээ. Зоригтой л байх хэрэгтэй шүү. Зоригтой хийж үзье гэсэн юм аа. Хийж үзэх гэхдээ одоо залуу байхдаа алдах юм арай баг байна. Өө залуу хүн гэхдээ бас нэг хажуугаар нь этиктэй байх хэрэгтэй байхгүй юу? Чи байгууллагад ажиллаж байгаа бол нөгөө байгууллагатаа заавал мэдэх ёстой. Хүн гомдож болохгүй. Ямар нэгэн байдлаар хүн гомдож болохгүй. Гар л дараагийн ажлууд шиг хандлага зөв нэг баярын хэлжсэн шиг цалингаа авах маргааш наалгах болчих учрахгүй л байхгүй тийм шүү дээ. Сарын өмнө үдэм, жилийн өмнө үдэм эсвэл нэг том прожектор одоо тэр ажил дээр ажиллаж байгаа за дараа зэрэгслэ би энийг 2 сар хагас хийж байгаа дуусгах чад би ингээ гараад ийм байна гэдэг ч юм уу тийм. Эсвэл хамтарч байгаа нөгөө партнертай ч гэсэн хэлэх ёстой шүү дээ. За өгшөө ингээ би ингээ өөрөө хаа бизнесмен бол тийм. За би ингээ ширээ зан ингээ чам зараа ингээ тийм. Асуултын юу нөхөр нэг миний ойлгосноор бол нэг төрлийн одоо юу гэдгийг юм одоо хийж байгаа тэрийгэ шал өөр юм хийж чадхгүй л гэж тий тэгж чадхгүй л гэж ашиг. Айдсын тухай яриад байгаа юм тий. Амархан шүү дээ. Ер нь тэгээ нөгөө амархан дөө ер нь. Та юу яалаа шүү дээ. Тий ер нь амархан. Та хэд манаас ингэ дайвар нэвтрүүлэг хийх гэдэг юм байна чи чаа. Би ч сүйдээ өөр юм. Хортой яриад ирсэн. Одоо би нэг юм асуусан. Ийм байл та. Хорхон урээд ирсэн юм аа. Баа ингэ залуучтай яачлаа сайхан. Өлөн бай, олон бай биш. Дампуурахгүй ингээ гоё яв гэдэг ингээд урам зориг өглөө залуучтын тухай ярьлаа. Одоо нэг хөндөж явах ёстой нэг сэтгүр байх гэдэг нас би уучлаарай. Би өөртөө чи өнөөдөр нэг нэг зочин танилцж байгаа. Энэ гурыг болох сайн мэдчихэж байгаа учраас миний одоо хамгийн мэдэх
бас нэг сайн аавуудын нэг. За. Одоо энэ сүүлийн үед янз янзэн л юм сонсогдох боллоо. Сар тий. Тэгээ бас дээрэс нь яг нэг 2000 оноос хойшоо бас нэг ганц бие ээжүүд их олон болчих. За хариуцлагагүй амьдрал их олон болсон бай. Таид мань бол одоо миний мэдхтэй хамгийн сайн амнар. Тэр аа байх гэдэг чи өөрөө бас их одоо ингэ хэлчүүлэх болохгүй л дээ. Амаргүй их нь хайшаа ер нь нөгөө үлгэр дүүрэл болж өөрөөсөө үр хөвгтөө өндийлэгч байгаа учраас өөрийгөө чүүл огоор одоо үр хөвгтөө төлөө явдаг л байх ёстой шүү дээ тий. Тэгэхээр яг хөнгөн давчхан аа байх чинь ийм сайхан шүү тий. Тэгэхээр энэ үйлдэлийг одоо битэн юм лавшруулач чи. Одоо эн чинь ингээ зөвлөгөө ингээл аим гэх юм явдаг юм байна. Тэгсэн ирнэл ингээл нөгөө хариуцлахгүй эцгийн тоо их болчиход байдаг. Тэж төрүүлс их юм буруу гэж юу аах вэ? Би нөгөө залуучууд чинь дампуураад алдах юм байхгүй гэдэг. Дампуурхан өрөө дампуурхгүй өр хөвгт хийж дампуураад байл та. Тий. Тэрийн дампуу нөхдөд зориулаад нэг хэд дур үг хэлвэл ер нь бас өрөөлөх. За миний хөвч юм бол дөрөв хөвгт те. Гурав хөвгтө те. Мэкүүтэ. Ингээд л одоо яг хэцүүл байна л да одоо тэгэл яг амьдрал дээр ингээд маш олон хүүхдүүд ингээд л хэцүү орчин нөхцөлд хэцүүд энэ янз бүрийн дарамт шахалтанд ч гэдэг юм амьдрал юм уу иймэрхүү сүлийн үйл сошиалор тий зөндөө л одоо зөндөө юмнууд явж байна. Энийг ингээд сонсох хүртэл айгүй хэцүүл байдаг л да одоо яг яах юм бол яаж энэ хүмүүс одоо ингээд хүүхдүүдээ одоо нэгэн тал төрүүлэл өөрсдийнх нь үр хүүхд гэдэг ингээд гарсан юм чинь тэр бол тэр чигээр л уг нь хариуцлага тэр хүмүүсийн өмнө үүрэг хүлээж байгаа тэр одоо байхгүй байх байсан хүнийг одоо ингээд газар дээр авчир тавьчаад ингээд зовоод байна гэдэг ч юм уу айгүй боломж хэцүү биш үү тэгэхээр тэгж өөрөө хүсч авчирсан юм чи тэрнийхээ хариуцлагыг хүмүүс өөртөө хүлээх хэрэгтэй айгүй хариуцлагатай энэ амьдрал айгүй хариуцлагатай ханддаг одоо залуучууд мөн эхнээсээ ингээд юмд айгүй хариуцлагатай байчаадаг л байх хэрэгтэй гэж аль дөрөөс биш би яриад байгаа нь өөртөө айгүй хариуцлагатай байх хэрэгтэй юм аа. Дээрэс нь одоо энэ тэнд тохиолдж байгаа одоо ийм янз бүрийн хүчрхийлэл асуудлуудыг энэ одоо миний чинийг гэхгүй хүмүүсийн одоо нэг оролцоо мэдээлэл миний чинийг гэхгүй тийм мэдээлэл энэ айлын асуудал гэхгүй тийм ирээмийн хоёр нь элчиг бүүж орвол гэл ингээ хүний юм гэдэг дандаа манайхан хайдаг. Тэнд айлын асуудал биш тэнд өөр нэг хүүхэд маш хэцүү орчин нөхцөлд байгаа юм чинь тэр лөө бас оролцдог мэдээлдэг тий ийм бивэнийхээ юмд бас анхаарал халамж тавьдаг тийм байгаас л гэж байна. За миний хувьд л одоо юу гэх юм бэ энэ хүүхэд бол таны тол та хүүхдээ ямар байлгамаар та өөрөө тийм л байна. Энэ нийгэмд гарч байгаа энэ муу муухай юмнууд тий иймий гарахгүй тулд та өөрөө ямар хүн хүүхдээ ямар хүн байлгамаар байна болгомоор байна та өөрөө тийм л хүн байна. Тий. За хүн зүйд өдр бол яг үнийг хэлээд бас үнэхээр бас хэлэх юм одоо сүүлийн маш хүнд хүнд юм гэдэг нь сонсогдоод ингээл юм мэдээч нөгөө тий өр эмтэрч зүрх зүсэгдэж юм тийм мэдээ сонсох тоолонд муухай байна. Хэцүү бол биш тий хэцүү байна. Гэтэ хамгийн гол муухай байна. Залуучуудаа. Архан бол тий ялангуяа ахын архитэлд би өөр арх амцдаг. Тэгээд хүүхэд бол таны тол шүү. Ямар хүн өсгмөр бол ямар хүүхэдтэй баймаар байна. Та өөрөө тийм бай. Тэхий сайн байхыг хичээгээрэй. Хинч бол ер нь юм лайфтайм коуч болохоор л хүм байш шүү яаж таачаач тий. За таны хувьд ерөнхийдөө яхав сайн энэ хүүхдийн асуудал дээр яхав нөгөө аавуудад тандаад асуусан. Аа би гэхдээ аавтай хүн. Нөхөртэй хүн. Бас хүүтэй хүн тий. Аа тэгээд миний амьдралын туршлага гэхээр хүүхдийнхээ хувьд эцэг их хайр өгөхөөс гадна нэг юм ийг л таниулдаг юм шиг санагддаг надад. Бүхэл бүтэн амьдралд хүнд оо эрэгтэй хүнд, эмэгтэй хүнд, хүнд итгэж найдах, амьдралын сайханд итгэж найдах тийм нэг цаавын цаанаа гэдэг тэр итгэл бий болгодог. Хамгийн цаа чухал нь миний бодлоор би болохоор гендер эрх эмэгтэйчүүдийн эрхээр ажилтдаг хүн. Бас холбогдох судалгаанууд хийдэг.
одоо нийгэм дээр ингэдэг шүү дээ. Одоо ингээд хэцүү хэрэгтэй холбоотойгоор хүүсийн дан шиг юм болоод байна шүү дээ. Хоёр хүүс хоорондоо суучлаар бол байлтах нэ. Тийм. А энэ чинь хүүсийн дан асуудал биш. А эрчүүд нөгөө хай тууд цөрсөн эцгүүтэй үйлдэл даан үнэн. А гэхдээ тэр хэрэгтэн ч юм уу эрчүүдийг тэгэж одоо буруутгахсан хараа тий шийтгэх гээд байгаа юм уу? Эсвэл нэмхтэй гişүүд хийсэнгүү гэсэн гиснэрээ шийтгэх гээд байгаа юм уу? Нэмхтэй гişүүдийн ганцхан үүрэг юм уу гэдээ явна штэ. А гэхдээ хамгийн гол юу нь миний хэлэх гээд байгаа юм. Би аавтай хүн би хэдийгээр гендерийн талаар ажилтдаг болохоор хүмүүс нэг эрчүүдийг үгүй яддаг юм шиг ойлгоод идэг. А гэтэл үгүй. Манад тэгж ойлгогддог. Ойлгоод идэг, харагдаад идэг гэхээс илүү. А гэтэл би бол ажилтдаг мөрчлөө тийм биш. Би одоо аавараа төсөөлж одоо надад одоо үгүй яддаг, дургуулдаг, хувьсхлын ямар ч ирхүн, нэг ч ирхүн байдаггүй. Гэтэл тэр нь яасан юм? Угаасаа би амьдралд 18 настай хөл тавьж орохдоо эрчүүдийн хүний сайн сайханд үрлж итгэдэг байсан. Энэ юунтай холбоотой, аавтай холбоотой, хажуу тийм эрхтэн юм бий чинь. Тэгээд нэг эрчүүдээс одоо гомдож өсрөөд ахаар тийм муухай дурсамж байхгүй. Тэгэхээр энэ ингэж жишээгээ хилээд байгаа шалтгаан аав нь аав бол эмэгтэй хүүхдээ эрхтэй хүүхдтэй бүхэл бүтэн эрхтэй хүнийг бүхэл бүтэн энэ хүн төрөлхтний 50% ба 51% байгаа одоо бүхэл бүтэн эрх хүүсийг хүүс цаад эмэгтэй хүн чи итгэх итгэлийг цаагийн цаанаа бий болгоод байгаа учраас зэрэг жоохон бодмоор л санагддаг өргөн утгаараа шүү дээ. А жижиг утгаараа нь жижиг гэдэг ан кейсийн хувьд хэлж байгаа да. А тэр жижиг 1-1-1-2 кейс чинь би ингэж нэг айхтар ингэж явснараа бас шидэгдэхгүй байх юм. Тусдаа өөр хойдон цаг ярих сэдв байх тий. Тэгэхээр энэ хүндээ ингэж өндөрлөе. Нэг болохоор тийм. За миний хувьд бол ингэж боддог л доо. Би насан өвд болоод дөнгөрөөд өгөхөд миний хүүхдүүд юу үлдэх вэ? Тэ? Одоо эд хөрөнгө мөнгө төрөг үлдэх юм бол тэр чинь нэг өдрийн дотор ч дуусч болно, тэ? Жилийн дотор байхгүй болчихно. Үлдэх юм бол ерөөсөө л нэр хүнд нэр л үлдэн шүү дээ. Нэр л үлдэнэ. Тэгэхээр өнөөдөр би хүмүүстэй яаж харьцаж чинь, хүнд яаж, би яаж, би хүн зовоож юм уу, тэ? Бусдыг та зовоож ийн удлаа ярьж ийн энэ бүхэн чинь буцаагаад миний хүүхдтэр ирнэ. Би хүнтэй яаж харьцсан тэр хүмүүс манай хүүхдтэд тэгж харьцсан. Бас хитүү үнцгүй шин. Тэгэхээр одоо юу гэдэг чинь жишээлбэл хэд хэд удаа ч юм уу одоо би анх хүнд авг нэрээ хэлэв. Өө чи чинь тэрний хүүхд байсан юм хүүхд вообще тэрний хүүхд юм уу тий. Өө өстө нэр сайн хүн шүү гэдэг тохиолдолд гардаг ч юм уу тий. Тэгэхээр хүмүүс ерөөсөө эн чинь үүлийн үр гэдэг чинь ерөөсөө л үүлийнх нь үр хөвгдөр нэрнэл гэсэн үг байхгүй. Тэгэхээр би өнөөдөр зөв амьдрах хэвээр, би хүнд бодлоо ярьж болохгүй, би нэр хүндээ цэвэр байлгаж явах хэвээр, ихийг бүтээх хэвээр. Энэ бол намайг хүчирсэн хүн ч байхгүй байсан хүмүүстэр мэн л ирнэ. Одоо энэ төгөлтрийн хүмүүс гэдэг нь хүмүүс яаж хүлээж авах вэ гэдэг чинь өнөөдөр та хүнд яаж хандчих вэ тэргээр хүмүүстэй ч л гэж харсан гэсэн. Тэгэхээр нэрээ цэвэр байлгах хэвээр. Нэг л юм үлдээж болно шүү дээ. Энэ бол өөрийнхөө л нэрийг үлдээ. Одоо ингэж нөгөө та бүхэнтэй ингэж ярилцаад байх тусам ярилцсан байл байлтай сайн нөгөө дайвер нэвтрүүлэг хүртэл хийх гэдэг шүү та нар. Одоо манай нэвтрүүлэгч нөгөө нэг эхэлдэх гэж нэг юм болж байгаа ингээд төгсөх цаг нь болчлоо. Та бүхэнтэй одоо баярлалаа. Тэгээд нийт үзэгчтэй яг та бүхнийхээ одоо ярилцсан юм дээр багцлаад өндөрлөе. За ингэ үзэгчтэй өнөөдөр оролцсон оролцогчдын маань амьдрал за эндээс урам зориг авч төрөний хэлдэг шиг өнгөрсөн цагтыг бодож шаналх биш эрэх цагуудаа бодож төлөвлөж хамгийн одоо зоримог зөв эрэг тэ эхлэх цагээ эртэл бүхмнээс айлгүйгээр залуу насан дээр зөв хөгжиж бусдаас шилдэг бусдаа бас хүнлэг байгаараа гэж хэлмээр байна. За маш амаргүй зүйлийн тухай ярьж нэвтрүүлгээ төгсгөх чинь. За энэ 7 өдрийн мигмор гарах бол миний хувьд бол Монголын одоо бас олон хүмүүсийн сэтгэл зүрхийг одоо урсан айхтар хэрэг гарлаа. За 9 настай хүүхэд хойд цэгийнхаа гарт ам эрсцэн тийм муухай мэдээг авсан. Тэгээд бид нар мэдээж хэвлэл нийтлэх хэл хэрэг зүйлүүнийхээ үүднээс маш олон үзэгчдэд телевизээр ингээд нэвтрүүлгээр уулздаг учраас манай нэвтрүүлгийн баг болон энэ сууж байгаа оролцогчид за миний өөрөө одоо хариалттай байдаг нийгмийн арчил Монголын залуучуудын холбооны мянган мянган гишүүд дэмжигчд ийм муухай зүйлтэй бол хатуу байр суурьтай ханднаа. Монголын бүх хүүхдүүд жаргалтай байгаасаа хүүхэд болгон иймэрхүү байдлаар бити эндээсээ тэгээд нэгэн төл чиний үр хөвгт учраас өөрийнхөө үр хөвгтийг
хамгийн сайхнаар хайрлж, хамгийн сайхан дурсамжийг үлдээгээрэй. Хүчрхийлээс хүчрхийлэл бий болно. Тийм учраас юу гэмэр чинь зүгээр л хүн байгаарэ. Хүүхэд болгон жаргалтай болтгоо гэж нэвтрүүлээд өгсгөө. Баярлалаа.